За бүгдээрээ сайн байцгаана уу? Өнөөдөр Улаанбаатар хотод 2024 оны 6 сарын 9-ний 11 цаг 47 минут болж байна. Америкийн нэгдсэн улсын Иллиной мужид 2024 оны 6 сарын 8-ны оройны 10 цаг 47 минут болж байна. За манлоо. За санаа сайхан юу байцгаана? Бүр сүүлийн үед юусоо ярьж чадахгүй. Тичка гая хоёр уулзсан гоё сайхан аялж байна. Ооч уцчих юм шиг чигнэд. Одоо яаж байна? За Манай хоёр нэг жаргалаа эдэлж явах шиг байлээ. Би ажиллаар нөгөө нэг Бостонд очиж ажиллаа хийчээд тэгээ гаяа дээр ирээд гаяад ирэхлээд тэгээ яг ирэхлөөсөө хэлхүүл эцтэй. жич нарийн жирийн юм жич ярья. Йоо. Хүний төрсөд ирсэн шүү дээ. Надад айгүй гоё юмнууд авчиж намайг энд юу хийлч надад намайг энд авчирсан байдий. Тэгээд за босоод юмнуудын жич ярья. Ямар нэг л хатаатай өөх юм бэ? Намайг зөв онгоцны буудлаас тоосч аваад жаргаана гэсэн. Тэг яг жаргаж байна. Тэгэл үжингийн төсөө өдөр гээл надаас хоол унд хийлгээл гэр орон цэвэрлүүлээд Өөш шарууллаа. хоёлаа өнөөдөртөө ер нь юу аж амжихгүй юм байна. Эхлүүлж амжихгүй юм байна. За маргааш болъё. За юу аа гэдэг ерөөсөө. За одоо энийг тийч одоо энийг ингэчих гэж навч ерөөсөө. Бараг одоогийн шалааш үрдээд нэргээд. Тэг би бүр эргэлзээд байгаа энэ хүн яг зорилго нь юу байсан бэ гэдгийг. Зорилгоо биелүүлсэн даа чинь бод идсэн бохон шиг сууж штэ энийгээл. Өчигдөр харсан мэт бичлэг аа. Эген Сэлэнгэр нөгөө багийн улсын аврагтай гэдэл явж гисэн. Тэнтэл нэг сүжээ мөлжээгөө газар л хараад байгаа гэсэн шүү дээ. Тийм гэсэн тий. Хаанд нь би орж ирээ сууж байна. Юу ч хэлж ярих юм мэдэхгүй. За өнөөдрийн сэдв юу вэ? За ожидэ төрсөн өдрийн минь төргий 6 сарын 9-нд болж байгаа. Тийштэй. Гэтэ яг өглөө би дамжиж Одоо гэнт санацгааж байдаг тий. Баярлалаа. Тэгэд нөө төрсөн өдрөөрөө л нэг хов бацуугаа алив хиймээ орж ирээч мэрээч гэж ээж нэг цуглуулахгүй бол сүүлийн 3 сар ерөөсөө хэдүүлээ ярьж Юм чадаагүй. базууртай тийм. энэ хоёр чи яасыг гуйлгаж орж ирвэ. Түрүүнээс хойш Уусан битээр баг төрүүлж орж ирсэн. Хамгийн эрс бидэн болсон уг нь битээ юмсэн шүү дээ. За. Тэгэхээр өнөөдрийн гол сэдэв маань бол нөө харилцаа гэсэн сэдвийг өмнөх удаа бүр нүнгээ ярихсан гэж бодсоор байгаа чадаагүй. Тэгээд энэ болохоор ямар нэг өнөөдрийн сэдв дээр ямар нэг дүгнэлт байхгүй. Зүгээр л одоо бодож байгаа та нарын бодол хадгалж үлдэхийг хүссэн. Одоо жишээлбэл ягаад энэ сэдвийг ярихаар болсон бэ гэхээр өмнө бид нар магадгүй 20 гаруй наснда харилцаа хүн хоорондын харилцаа гэсэн үг шүү дээ. Харилцааг одоо ингээд жишээл өөрөөр ойлгож ирсэн бол одоо ингээд 30 гаруй наснд хүн хоорондын харилцаа нь өөрөөд юм байна гэд ингээд суралцаж авч байгаа юмуд байгаад байгаа байхгүй юу? Жишээлбэл нөгөө өмнө Тичкад ярьж ирсэн шүү дээ. Нөө аав ингээд ажилгүй байхад найзуудгүй болоод гэд тэрийг санаж байна таад. Тэгээ найзуудгүй та нөгөө сайн найзууд чи хаана энэ манай гэл гэсэн чинь тэгээл ингээд ажилтаа болоод карьертаа болохоор тэр найзууд чинь буцаад ирнэ штэ гэд тэгжсэн. Ажилгүй биш нэг машины их хугацаанд штэ. Одоо энэ чинь яг ингээд бид нар өөртөө ингээд яг тухайн үед нь байсан болохоор амар сайн байдаг. Одоо бидний хүүхдүүд сонсвол нэг ойлгохгүй. Тэгэхээр яг болсон процесс нь юу гэхээр аав нэг хэсэг ингээд нөгөө машингүй болоод манай аав чинь нөгөө нэг юу байсан штэ. Шууд ингээд жолооч хийсэн штэ. Тэгээ шууд ингээд жолооч чинь машингүй болно гэдэг нь ажлын юм ингээд зогсож байгаа байхгүй. Яг машинтай хугацаа. Машинтай байх үед манай аав бүр маш олон найзтай. Миний тэрч найз, инстаграм гэл хүмүүс дандаа юм гуйж идэг, дандаа үнгүү зорчихыг хүсэж идэг. Их л олон ингээд бидэрт олдохгүй маш олон найзтай юм байсан байхгүй.
Тэгээ яг машингаа болоод ажил ингээд зогссон чинь бүр нэг ч хүн байхгүй. Дараа чинь зөв шинэ машинаа хүлээх нь түр зургийн л хугацаа шүү дээ чинь ингээд бүр огт ажилгүй болсон чинь биш. Тэгсэн чинь бүр нэг ч найз байхгүй, нэг ч хүн байхгүй, хин ч хүү яа гэхгүй. Тэгээ бид нөгөө нэг аав их шалгалт та ингээд миний тийш найз, энэ ч найз гэл амар их найзтай байдаг. Тэр хүмүүс ч одоо хаана энэ таныг ингээд ажилгүй мөнгөгүй ингээд зогсоход хинч байхгүй болж штэ гэсэн чинь манай аав хэлсэн үг нь. Оо аав тэгэл машинаа буцаага авчихаар бүгдээрээ буцаал хүрээд ирнэ штэ гэд. Бид нэр бүр наан шоконд орсон. Юу яриад байна. Тухайн үед бол ингэж бодож байгаа шүү дээ. Үгүй ийм тэнэг хүн байх гэж. Хүн ингээд өөрийг нь ашиг сонирхол би ингээд төвчлээгээр өөртөө найзлахыг хүсэж байгаа чи ийм тайван хүлээж авч яадаг. Ийм тэнэг хүн байх гэж бодоосон чи одоо ингээд өөртөө 30 гараад ирэхээр энэ чи угаасаа харилцаа гэдэг юм чи өөрөө хэрэгцэн дээр тулгуурлалт юм байна. Тэрийг ингээд эрт ойлгосон хүмүүс чинь тэрийг ингээд хүлээн зөвшөөрч хүнээс ямар нэг юм хүлээлт үүсэхгүй хэрвээ би энэ хүнд хэрэгтэй байвал энэ хүн надад ойрхон байна гэдгийг мэддэг болсон гэсэн байгаа байхгүй. Харин тэгэхээр тэгчээш тэгээ шоолоод хөрөлдөж байсан юм да тий. тэгээд бүр гайхаад тий нөө шокро тижка гэлдэг шиг бүр ингээ ямар сони юм бэ бүр яагаад гэнэ ойлгож чадахгүй. Тэгэж бүр гайхаж хүлээж аваад тэгээд тэрийг ингээ зөндөө удаан хугацаанд би бас ингээ бодоод байдаг гэсэн байхгүй юу. Ингээд ямар сони бүр ингээд тэрийг ингээд хэлж байхдаа зүгээр инээгээл те зүгээр л одоо бид нар юм ярьж байгаа юм шиг. Тэгэл ямар хоёрын хороос те аав нөө занаал зааш та нар инглээ та яа гэж байж ахстал байсан юм шиг байгаа юм те. Ер нь одоо тэр намайг машинг болохоор ингээ хаяа явсан. Машинтай болохоор би тэрнтэй найзлахгүй байх юм шүү. Тиймэрхүү ухааныг ухаар додж аваад байж дөг нь бол тийм хүүхдийн бод байсан биз дээ. Хүүхдийн бод. Тэгвэл чинь хүүхдлээс юм чи бас тэгж л бодох байх л та. Тэгээд тэрийг харин ингээд нөө ингээ гайхаж бодоод тэгээд тухайн үед бүр ингээ шокроод дараа нь ингээд аюух тэр талаар боддог байсан байхгүй юу? Хүн ер нь ингээ яг хэрэгцээн дээр одоо харилцаа тогтдсон байна. Тэгэхээр нөө хүнд хэрэгтэй хүн байх нь өөрөө одоо харилцаагаа ингээ авч одоо харилцаагаа ингээ сайхан байлгахад одоо хамгийн чухал зүйл юм байна ч гэдэг юм уу. Тэгээд сүүлийн үед бодож байгаа юм бас нөгөө одоо яг наадах шиг чинь нөгөө дижка гэлэх шиг нөгөө хүлээн зөвшөөрөх хэрэгтэй юм байна. Одоо хүнд хэрэггүй байх юм бол мэдээж нөгөө ямар нэг харилцаа зогсно. Тийм болохоор тэр харилцаануудыг нэг нөө хадгалж авч үлдэхийн тулд ямар нэг effort одоо хичээл зүтгэл гаргах хэрэгтэй юу хэрэггүй юу гэдэг одоо асуултыг таад асууж байгаа. Гэхдээ энэ одоо яг зөв байна гэсэн үг биш. Одоо зүгээр бидний байгаа бодол магадгүй бид нар ингээд нөө 40 гараад ирэхээр 50 гараад ирэхээр юу гэж бодохыг бас мэдэхгүй шүү дээ, тэ. Одоо харилцаа чинь бол маш том хөдөлмөр байгаа байхгүй юу? Ямар нэгэн харилцааг сайхан харилцаатай болон ингээд тууштай авч явахын тулд маш их хичээл зүтгэл хөдөлмөр хүнээс шаардж байгаа гэсэн үг. Тийм үү? Үгүй юу? Таад юу гэж бодож байна энэ тал дээр? Тийм. Угаасаа харилцаа авч явна гэдэг бол маш их хөдөлмөр тухайн одоо хүн зарцуулах цаг зав, мөнгө, төгрөг ингээ бүх юмыг ингэж төлөвлөж тэрийг гол нь өгч чаддаг байх гэдэг нь зөвхөн авдаг биш өгдөг бас авдаг ингээ хоёр тишээ урсгалтай байж тэр харилцаа ингээ дараа урт хугацаанд бат бөх оршин тогтнодог. Одоо чинь надад нэг найз гэдэг байхгүй юу? Энд ирээд нэг танилцсан. Олон улсын өөрөөр усаас ирээд ингээл Америк танилцсан найз байхгүй. Тэр ингээ охин ингээл одоо намайг ингээл ажил хаагаад мөнгөгүй байж хаад ингээл асуугааг байхад өөрөө над руу ингээл мөнгө шилжүүлээл тээ. Чи ингээл мөнгөгүй байгаа чи мэдчихэе ингээл би бүр яагаад ингээл цаам бол гээд тэгсэн чинь нөө тэгж амар харилцаагаа ингээл юу яадаг тордож авч явдаг. Баяр болгоноор надад бэлэг явуулдаг ингээл бүх юм ингээл санаж идэг. Нэг зүгээр санаандгүй хэлсэн юм хүртэл санаад өө чиний нэр би ч үтсэн гэж хэлсэн одоо зүгээр басна. Өө чи нэр тэнд ажил аплайсан гэсэн хариу нь яасан хийсэн гэл байнга ингэж бүр асууд сургаж анхаарал тавьж тэгэхээр чин тэр хүн чинь ингээ би ихэндээ ингээд нэг тоодгүйсэн мас сүлдэггүй энэ хүн чинь надад ингээ анхаарал тавиад юм өгөөд хахад би ингээл байнга аваад иж болохгүй би тэгэхээр буцаагаад өгөх хэрэгтэй юм байна гэх ингээд өгөөд тэгэл ингээд өгж аваад ахаар тусам харьцаа улам цуцаараад улам бат бих болоод байгаа байхгүй. Тэгэхээр маш их хэр их хөдөлмөр зарцуулна, хэр их хугацаа зарцуулна тэр хэмжээгээр харилцаа бат бөх бас илүү удаан хугацаанд оршин тогтнонд юм байна гэж одоогоор би тэгж бодож байна. Тэгээд хэдэн жилийн дараа яаж өөрчлөлтийг мэдэхгүй. Гаяа юу гэж бодож байна. Энэ харилцаа бол хөдөлмөр юм аа. Тэр талаар тэгэж одоо Тэжкагийн найз шиг тэгэж хөдөлмөрлөх нь зөв юм уу, буруу юм уу? Чи юу нэг ямар хөө байр суурьтай байдаг вэ? Би ихтэй бас өөрөө бас жоохон бүр амар хөдөлмөрлөдөг биш ч гэсэн ямар ч харилцааг бол одоо
нандин байлгах team type-ийн хүн гэж өөрийгөө боддог заяа. Нандин авч явдаг. Тэгээд би бол харилцааны ингээд энэ үнцийг ингээд сая Тижкагийн ярианаас сонсоход харилцааны үнц нь бол ерөөсөө л нөгөө нэг хүнийг хайрлаж иж эргээгээ тайр авдаг гэдэг шиг яг л үгээ аваатай. Чи хүнтэй яаж харьсан тэр харилцааг л эргүүлээл аавна. Хэрвээ чи бусдад хайрлагдаад хүндрэлтэй сайхан харилцаа чиний эргэн тойронд авах юм бол та өөрөө ч гэсэн яг л тийм харилцааг бусдад өгж байгаа учраас тэрийг авах өртөх хэрэгтэй. Тэгэхээр энэ яг хөдөлмөр гэхээсээ илүү надад бол зүгээр энэ хүндлэл хайр юм болов гэж бодож энэ харилцааны тэр батбог байдал юм бол. Тэгээ саяны би одоо нөгөө саяны хэлсэн манай дээр найз охин маань дата зөвхөн 2 хоног уулзахын тулд сая ингэж яаж байгаа байхгүй. Texas-аас Boston руу нисэж ирээд 2 хоног надтай хамт байчаа тэгээ буцаа явчихж байгаа байхгүй. Бүр тэгэж амар ингэж нөгөө бүр мөнгө төгрөг хүртэл ингэж цацуулдаг чинь дөндөө мөнгө цацуулдаг шүү дээ. Ингэж бүр онгоцны билет аваад нисэж ирээд буцаач ингэж яваал ингэж ер нь жил болгон заавал над дээр ирж уулздаг одоо намайг өөр газар ахтаж гэсэндээ заавал нисэж ирээд надтай ингэж ганц 2 хоног ч гэсэн хамаагүй уулзаж юм яаж хамт байчаал тэгэл буцаад нисэн явчихдаг. Тэгээд одоо чи тэгэхээр одоо наад чинь бол бүр ингээд амар хичээл зүтгэл гаргадаг найз байна гэсэн үг шүү дээ, тий. Тэгэхээр тэгэх одоо ямар шаардлага байна? Тэг энийг болохоор яг миний зүгээс бас яг ингэж яриад байгаа байхгүй. Хүмүүс заяа хүнтэй ямар нэгэн харилцаатай хат нэг ард нэг юм нэг ашиг сонирхлын байдалтайгаар одоо жишээ нь хардаг ч юм уу тий. За энэтэй харилцаагаа сайхан байлгаж авах юм бол дараа нь энэ надад нэг хизээ нэгэн цагт хэрэг боломж гэдэг юм уу тий. Заавал нэг ард нэг ашиг сонирхлын үндсэн дээрээс тэр харилцааг нандинж авч авахгүй байдаг штэ. Нэг тийм одоо үнцэг илүү их ингээ харагдаад идэг штэ. Тэгэхээр энэ Тижкагийн яриад байгаа бүр арай өөр ч юм шиг бүр нэг тэ яг тийм юм уу гэхээр тийм биш юм шиг бас юм сонир харилцаа байгаа байхгүй. Тэгэхээр харилцаа дотроо би бүс янзын л харилцаа байгаа. Гаягийн одоо хэлээд байгаа ч нь бол нэг харилцаа хэрэгцээн дээр тогтдог гэдэг байгаа шүү дээ. Ямар нэгэн үед одоо магадгүй дараа нь хэрэгтэй ч юм уу тухайн үед одоо чамаас ямар нэг байдлаар энерги зарцуулаад авж байгаа, суралцж байгаа мэдгүй ямар нэг шалтгаан байгаа болоод чамд тэгж их эрч хүч, энерги, мөнгө, төгрөг бүх юмаа ингээд зарцуулж байна гэсэн үг шүү дээ, тийм ямар одоо хайртай хосууд байсан бол ингээд хайр сэтгэлээ дагаа тэгж юм гэсэн дээд ингээд найзууд ингэж яах гэхээр тэр чинь бас өндөө хөдөлмөр. Тэгээд магадгүй тийм ганцхан чи тийм спешиал хүн юм уу эсвэл бус хүмүүс бүгд хүмүүс тэгж ханддаг юм уу? Хэрвээ бүхэд ойр дотныхоо хүмүүс тэгж ханддаг бол тэр хүний амьдралынх нь утга учир бас юу юм бол бүр амар сонирхолтой санагдчихлаа. Мэдээч тийм бүх хүнтэй тэгж харьцана гэж байхгүй. Бид хоёр сая ингээ ирснийхэн дараа бас ярьжсэн байхгүй ингээл бид хоёр яагаад найзалдаг ингээд хамт байхдаа ямар мэдрэмж авдаг гэж юмнуудаа. Тэгэхээр яг ингээд өөртөө чухал гэж бодсон. Үнэхээр нөгөө одоо хэрэгтэй зүйлээ авж байгаа хүмүүсээ тэгж зарцуулдаг. Тэр охин бүр өөрөө яг хэлжсэн байхгүй ингээд хүн угаасаа бүх хүнийг нөгөө плиз хийж чадахгүйгээд хүн болгоныг ингээд одоо байрлуулаад хүн болгон тааламжтай сэтгэл төрүүлж чадахгүй. Тийм болохоор хин тааламжтай сэтгэл төрүүлэхгүй хин тааламжтай сэтгэл төрүүлэхгүй байх уу гэдгээ өөрөө шийдчихэд тэгэл зөвхөн яг тэр нөгөө чухал гэсэн хүмүүстэй л ингэж цаг хугацаа зориулдаг. Бус хүмүүстэй баг бүр ярихгүй ч байсан амар тэх юм бол баг цагаа юм энерги хийнэ гэж аахгүй. Тэр охины зүгээс мэдээж нөгөө натаа хамт байхад ингээл авдаг гоё мэдрэмжүүдээ тайван тухтай дээрээс ингээл амар одоо юу яа би ингээл одоо шат авах хэвстай юм байна. Уршаа явах хэвстай юм байна гэдэг ч юм уу. Дээрээс нь ингээд өөрөө бас хэлжсэн юм ингээд хувцлал муцлалтаас ахгуулаад эсвэл нөгөө байхаас ахгуулаад надаас юмнууд суралцдаг гинэ. Одоо ингээл хувцаа яаж шүүгэнд ингэж ихвч хийхийг өмнө хийж зааж байгаагүй болол би ингээд нөгөө хуцуудаа ингээд ихвч хийгээд ингэж ихтэй ингээд бүр нөгөө зааж өгөө тий. Энийг ингээд ихчүүл юм жижигхан болчтой. Тэгэхээр ингээд өрөө тавьчаар шкафчийн цэгцтэй юм болцдог гэж зааж өгөөл тий. Тэгэл ингээд нөгөө одоо бэлэг өгтөө би ингээд нөгөө өөрт нь яг ингээд гоё тохирсон өнгөтэй тохирсон палат зааж авдаг ч юм уу тий. Тэгэнгүүт ингээд надаа ийм зөгтгийг би хизээч мэдж байгаагүй. Яг л би хизээч өмсч үзэж байгаагүй. Тэгэхээр чи ингээд надад яг гоё тохирсон хуцуудыг санал болгодог, өнгийг санал болгодог. Гэт надаас нөгөө ямар нэгэн хэрэгтэй юмуд аваад байгаа байхгүй бас хариуд нь зөвхөн ингээл өгөөд байгаа биш. Тэгэхээр ингээд айл талдаа өгж аваад байгаа учраас ингээд бид хоёрын харилцаа улмал ингээд зузаараад урт яваад байна гэсэн үг. Тэгэхээр ямар ч одоо ашиг миний бодлоор бол ямар ч ингээд харилцааны ард ашиг сонирхол байхгүй харилцаа гэж байхгүй байгаас тэ. За зөвхөн бодит биш юмар гэхэд зөвхөн одоо
тэр одоо өөр хин нэг юм байлаа гэд хин нэг нь танд ингээд өгж байгаа юм бодит биш байлаа гэсэн ч гэсэн зүгээр юм ярихт нь ингээд сонсоод өгдөг байх нь тэр нь тэр хүнд хэрэгцээ болоод очиж яах юм би юм уу те бит бус хэмжээгээр те тэгдэг чинь тэгэхээр бүх харилцааны энэ артааталд энэ нөгөө хэрэгцээ гэдэг зүйл чи бас яваад байгаа сте. Тэгэхээр хэрэгцээ байхын тулд тэр хөдөлмөрлчин бас хэрэгтэй байгаа сте. Сонир байгаа сте. Тэгэхээр чи өөрөө бас яг л юм угаасаа тийм үг гэдэг штэ. Хэрэгцээ дуусахад харилцаа дуустдаг гэж үг байгаа штэ. За одоо ээжийг сонсъё гэсэн. Тэ ээжийг сонсъё. За. Ээж нь одоо тэгээд сонсоод мэдүүлээд би явах одоо чадвар байхгүй болсон шүү дээ. Харин сонсож байгаа юмнасаа жоох юм олж авчих бодчих одоо бусдаар бол нэг яас юм байхгүй. Гэхдээ би та нарын ярианаас сонсож байгаа нөгөө бас өнгөрсөн л түүхээс бодоход бол одоо тэр аавхаа тухай ярьлаа шүү дээ. Тэр харилцааны тухай одоо ингээл нөгөө тэр харилцаанд яста нөгөө амьдрал дуусах хугацаанд ч гэсэн тэр харилцаа маш их хэрэгтэй байсан. Тэр хүн амьдрал дууслаа тэр харилцаа тэгэл яг ингээд тасарчихгүй одоо ухаан би тэр нэг ажлын явдлын өнгөрөхөд бодож исэн байхгүй юу. Одоо нэг манай өгнө тийм одоо нөгөө нэг тэр одоо та нарыг яриадсан харилцааны чинь сэдвэл одоо эндэ гэж яг нэг коронавигийн үед чинь айл амтанд орж чадахгүй нөгөө бинтэйгээ уулзаж чадахгүй өдрөөсөн шүү дээ. Тэгээ тэр үед чинь бүр амар олон ирээл уулзаа гараал тэр үед хотоос өдр ингээл зориул яад ч гэсэн ингээл гараад ирлээ гэж найз нь ирж явах шишээ те. Тэгээд тэр одоо ингээд нөгөө одоо бол одоо ингээд өнгөрөөд 3-4 жил болж байхад тэр нөгөө их өөрийнх нь дотны найзууд одоо надтай бас холбоотой байдаг. Би тэр гэж байлаа хүний харилцаа гэдэг чинь нөгөө тэр харилцааны нандин чанар гэдэг чинь бас тийм чухал байт юм байна гэдэг бодцоохгүй юу та хэд ярианаас сонсоод. Тэгэхээр тэр хүнд харилцаа гэдэг чинь маш чухал. Одоо хүнтэй сайхан харилцсан бид нар нөгөө яадаг вэ тухайн зөвхөн хүний төлөө амьдраад байна бидний төлөө амьдрахгүй байна гэж бид нар гомдлоод байсан. Тэр харилцаа тэр одоо хүний нандин харилцаа нандин чанар байсан байхгүй юу. Тэгээд тэр нь ингээд дууссан ч гэсэн тэр нь одоо бас ингээд үргэлжлээд байж байгаа гэдэг тий. Одоо хүн сайхан сэтгэл төрүүлсэн одоо та нарыг би тэдний хүүхдтэйгээд одоо хэлэх юм бол тийштэй өстөр аав чинь тийм байсан ээж чинь тийм байсан гэдэг нэг харилцааг нь бодоод та нарт илдэг тийм тохиолдлууд одоо гарч ирнэ шүү дээ зөндөл гарч ирнэ төрөөчөөсөн ч бас гарч ирдэг л байлгүй дээ одоо ингээд аав чинь золоо хүртэл тэгдэг байхгүй юу аав найз нь хөө золоо тань уу гэсэн штэ гэж ингээд бас заримдаа тэгж ярьж орж ирдэг байхгүй юу тэгэхээр хүний тэр харилцаа гэдэг чинь ер нь тэгээ нөгөө гойдон болоод дуустдаг биш гэдгийг би сая зүгээр сая л таад ярианаас ингээд ухаад бодоход л тэгж бодогдож байлаа. Тэгээд хүн чинь залуу насандаа бас нэг одоо та нар яг нэг бодох мэдрэг насандаа л яг орж ирж юм л да. Одоо би ч гэсэн ингээд залуу насандаа нэг их тийм байхаас юм байхаас гэж боддоггүй байсан. Одоо ингээд нас ахахаар хүмүүстэй сайхан харьцаж одоо хүмүүст нөгөө их хайр бэлгэлж хүнд хайр бэлгэлээд өөртөө хайр авна штэ. Одоо тэр утгаараа л одоо манай ээж бол тийм чухал хүн байсан л дээ. Танихгүй хүн нэг алийн үнсийгээ дандаа ингэж хүнийг эрэхт нь үнсдэг, явахт нь үнсдэг. Тэр хүнийг тэгж үнсэж явах чинь бас харилцааны амар чухал мундаг үйлдэл хүмүүс тийм байсан байгаа байхгүй юу. Тэгээ манайхаа одоо удамшдсан бас тэрүүгээрээ манай бүлийж яадаг лээ манай ихч одоо ороод очиход үнс нь элтер бидэд бас яриад төхөрөгдөжтэй. Ороод очиход үнс нь гараал явхад үнс нь араас дагаж ирэл машин цуухад дахиад үнс нь тэгээ явуулдаг байхгүй юу. Одоо зүгээр би одоо чинь 2 хоноод байцсан ч үнсэж байдаг, 10 хоноод байцсан ч үнсэж байдаг. Тэгээ тэрнээр нэмэрлээд гэрээсээ үнсэж гаргачаад араас дагаж ирчээд машин цуухад үнсээд гэл саяхан бай 2-3 нэг өмнө бидэд хоорондоо яриад бас хөрөлдөж ийлээ. Тийм тэр бол бас харилцааны мундаг чанар юм. Маш нандин чанар тийм. Бид нар одоо ээжээс өгүүлж авсан. Тэгэхэд манай хадам ээж бол би ч хүүхдүүдэд цагаасрал нэг үнсдэн штэ гэж сууж ирсэн шүү дээ. Тэгэл тэр үнсэлт гэдэг бол одоо нэг хүүхдтэй айгүй хайр хүүхдч хүн ч зарим хүн бол нөгөө ээж авчгүй байдаг ээж автаа үнсүүлж байгаагүй ингээл нөгөө хүн
татаад үнсгээр амар баярлдаг хүн өдр байдаг байгаа байхгүй юу. Тэгэл одоо настай хүн би татаад үнсгээр зарим ч дургуул байдаг баг. Зарим нь бол одоо дуртай айгүй баярлал тэр хүнд бас амар тийм том тэгээ одоо харилцаа нэг гэх юм уу одоо тийм хайрын гоё Мэдрэмж өгсөн гэж тийм. байгаа байхгүй юу. Би бодсон. Тэр Тэгэхээр Тэгээд- харилцаа хэрэгцээ дуусаад харилцаа дуусна гэж биш бүр ингээд энэ би дууссан байсан ч гэсэн харилцаа дуусахгүй байна гэсэн үг. өлөгдөө явж гэн гэж ойлгох гэдэг шүү дээ. Ухаан бол тий. Би сая Харилцаас ээжийг- үлдэгддэм байх тий. Би сая ээжийг хэлэхэд яг бодож ил. Ээжийг яг наавын түүхийг ярихад тэгэхээр ингээд нөгөө нэг харилцааны ихэнх шат бол юунд хэрэгцээндээ тулгуурлт юм байна. Тэгж явсараад бүр ингээд тэр хэрэгцээг давсан харилцаа одоо яг гэр бүлийн төвшин. Тэгэхээр тэр хүмүүстэй маш олон жил найзалж маш бат бүх урт хугацааны ингээд харилцаа үүсгэж чадсан учраас одоо тэр зүгээр нөхөрлөлөөс даваад баг гэр бүлийн хэмжээнд бүрээд ирсэн. Гэр бүл хэдэж нэгнээ орхитгүй шүү дээ. Тэгэхээр тэрэн шиг маш бат бүх маш урт хугацааны нөхөрлөлөөс давсан баг гэр бүлийн хэмжээний харилцаа үүсгэж чадсан юм байна гэж бодогдлоо. Тэгээ наав айгу хэлдэгсэн та нар юм болол юм. Муухай штэ гэл. Яах юм Тэр муухай чинь нөгөө харилцаагаа амар нандинж байгаа Мгм. чанар ахгүй юм бололгүй. Тэгээд бидний хувьд бол ямар хамаатай юм бэ гэх байрын юм хандлага үзүүл муухай штэ. Тэхгүй бол өстой болохгүй тэхгүй бол муухай штэ гэл тэгдэг байсан. Ястай яг шууд харагдчих. За Тэгэхээр тийм үү. одоо тэгэхээр тэр нь одоо яг зөв гэсэн үг үү? Одоо буруу гэсэн үг. Одоо бид нар бол янз бүрийн байхад нь буруутгачлал явж байлаа шүү дээ. Одоо хүний төлөө Гэр бүлдээ цаг зарцуулахгүй өөрийнхөө төлөө амьдэрсэнгүү, гэр бүлдээ цаг зарцуулсангүй, энэ тэрийгэл одоо ингэ шүмжлэлтэй байдлаар ханддаг байлаа шүү дээ. Тэгэнгүүт ч одоо нөгөө өгсөн хүн сайн хүн байдаг гэдэг шиг одоо тэд нар бүгд зөв юм шиг сонсогдоод эхэлж байгаа байхгүй. Тэгэхээр яг харилцаагаа авч одоо миний анхны асуулт нь харилцаагаа авч үлдэхийн тулд байнгын тэр хичээл зүтгэлийг гаргаж байх нь зөв үү, буруу юу? Одоо шаардлагатай үед гаргаад, шаардлагагүй үед гаргахгүй байгаад хар чинь юу байгаад байна штэ. Одоо нэг хэрэгцээн дээр тулгуурлаад байна штэ тий. Тэгэхээр тэр их хөдөлмөрийг ингээд байнга зарцуулж явах нь зөв үү, буруу юу? Таад яаж явж гин вэ гэдгийг асууад байгаа байхгүй юу? Миний хувьд бол ер нь бол энийг ингээ нөгөө нэг зөв үү буруу юу гэж дүгнэх нь өөрөө өөрөөсгөл юм шиг санагдаж байна. Тэгэхээр одоо мэдээж ухамсарт хүн өөрөө за би ямар хүнтэй харилцаагаа аваад үлдэх үү тийм ээ энэ хүнтэй миний харилцаа явах уугүй юу энергийг нь таарах уу таарахгүй юу гэдэг юм. Хүн болгоны ухамсарт хүний бодол андаа шүү дээ. Тэгэхээр энийг энэ зөв байсан юм байна энэ буруу байсан юм байна гэж дүгнэхэд жоохон өөрөөсгөл юм болов л гэж бодож. Би бол дүгнэж чадахгүй. Миний хувьд болохоор зөв буруу гэсэн илүү зүгээр хэм хэмжээг нь тогтоох хэрэгтэй л гэж бодож байна. Аль хэрэг хүртэл одоо би энэ хүнд юу ах одоо нэг өөх боломжтой бай тий. Альнаас цааш өгж болохгүй бай. Аль хүртэл би энэ хүний хувийн орон зайд нь орж болох уу? Альнаас цааш орж болохгүй бай гэдэг хил хязгаараа тогтоодог, хэм хэмжээгээ тогтоодог. Миний хувьд би яг өөрийн одоо жишээ юу одоо үзэл баримтлал гэх юм уу? Би болохоор олон хүнтэй ингээл найзлаад нэг альчгүй ингээд нэг юм амар олон харилцаатай байснаас цөөн хүнтэй чанартай найзлахыг боддог. Яг тэр чанартай хүмүүстэй болохоор би ингээл одоо төрсөн өдөр болгоныг мартахгүй ингээд санаа төрсөн өдрөөр минь төрүүлдэг ч юм уу, бэлэг явуулдаг ч юм уу тий. Яал болох ингээд анхаарал халамж тавиад би угаасаа бүх хүн зарцуулж чадахгүй. Миний амьдралын цаг одоо хязгаартай шүү дээ тий. Одоо өөрийнхөө хувийн өөртөө зарцуулах цаг байна, ажиллаа зарцуулах, сурах, хөдөлмөрх гэнхээр чинь цаана гарч байгаа цаг нь маш бага цаг байгаа. Тэр маш бага цагийг би хэдэн хүн зарцуулж чадах уу? Өөрийнхөө чадах хэмжээнд тэгэхээр яг тэр нөгөө одоо өөрийнхөө одоо чадамжин тохируулж цөөхөн хүн сонгодог гэх юм уу найзаараа. Жоох ингээд таарамжгүй одоо энэ хүн за үгүй юм байна гэж ботсон цогт шууд тэр хүнийг орхиж чаддаг. За энэ хүн бол үгүй юм байна. Би энэ хүн амьдралынхаа цагийг зарцуулах юм миний цаг амар хайрын юм байна гэд шууд ингээд амьдралаасаа гаргацдаг гэх юм уу? Тичкагийн яран дээрээс ингээд бодохоор Тичкагийн бодож байгаа бодол миний бодож байгаа бодлоос арай нэг юм левел дээгүүр явах байхгүй. Арай нэг юм жоохон гэгэрсэн байдлын тийм жоохон ингээд нэг далавш малвч гарч ирэхгээ гатгаад байгаа юм шиг заяа. Ийм арай өөр. Би бол нэг жоохон гэгэн төвшин дээрээ. Миний хувьд болохоор би ингээд хүнийг ялгахгүй харьцаад харилцаа би өөрийн хувьд шүү дээ миний зан чанарын хувьд би бусдыг хэлж байгаа юм ш. Миний зан чанарын хувьд бол би ингээд
ямар ч хүнтэй ялгахгүй сайхан харьцаад бүх хүнтэй их гоё илдэг сайхан байгаад тэр дундаас одоо намайг гихэнч зөндөө байна те би өөрөө гихэнч зөндөө байна. Тэгээ тэндээс ингээд нэг энерги таардаг одоо үг үйлдэл таардаг яа гэдэг те ингээд нөгөө хэрэгцээ таарахгүй гэж байна шүү дээ те. Тэр шиг ингээд харилцаагаа өөрөө авч үлдэхин үлдээд одоо киклээд явна. Гэхдээ бол би ер нь бол ингээд бүх хүнтэй яг ингээд тэгшхэн харилцаал яг хүн ганц л амьдрна. Мэдээж өөртөө зарцуулах цаг хугацаа хэрэгтэй. Гэхдээ би ингээд бусдад ингэж харилцаа өглөө тийм ээ хинтээж байсан гэсэн харилцаа өглөө буцаагаад намайг ингээд тэр маань ингээд тэжээж байгаа байхгүй би ингээд сайхан харилцаа өглөө хүн болгонтэй өглөө тэр хүн над руу сайхан харилцлаа өглөө тэгхгүй зүгээр ингээд одоо энэ хүнд зарцуулж явах надад цаг байхгүй би өөртөө цаг гаргана штэ надад зөвхөн чухал хүмүүст би цаг гаргана гэд ингээд нэг хаалт тавих нь миний хувьд штэ миний хувьд бол нэг жоохон нэг тийм ялгуурлан үзэлтэй арьс өнгөний үзэлтийг сонсогдож байна. Тэгэхээр би бол зүгээр ингээд яг бүх хүмүүстэй харилцаа гоё байгаа тэндээс мэдээж тунж авч үлдэнэ. Гэхдээ тэр харилцаанаас би өөртөө бас л яг авахыг авна гэсэн үг. Энэ хүнтэй харилцаа над руу сайхан харилцаа өгөхөд би өөрөө сайхан болно тийм ээ. Тэрийг ингээд харилцан мэдэрч байна. Гэх ч юм уу. Тиймэрхүү бодолтой байт юм уу да би бол. За ээж юу гэж бодож байна? Одоо харилцаагаа авч үлдэхийн тулд тийшээ баах уцаар арай суугаад идэг байсан шүү дээ. Жишээлбэл манай аав байна. Тишгэг энэ найз нь байна. Ингээд тэр нь ингээд тэр тал дээр нь харилцаагаа авч үлдэхийн тулд ингээд амар хичээл зүтгэл гаргаж байгаа нь зөв. Одоо жишээлбэл за ээжийн саналыг сонсоод байна. Яг миний хувьд бол одоо бас нэг тэгж харилцаад нэг хичээл зүтгэл гаргаж ер нь тэгж яваачгүй одоогор ч гэсэн бодож байгаа нь бол яг миний хувийн бодлоор бол яг ингээд нэг тухайн үедээ ингээд нэг явж байгаа уулзалдах одоо ингээд годамжинд хүнтэй таарлах эдгэрт л одоо хүнд айгүй сайхан сэтгэлдөрүүдээ нэг инээгээд мэдлдэг. Хөөе одоо яаж ийсэн тэрээгээд одоо ухаан залуусууд одоо нэг өргөө явж гад юм өргөөд өгч юм уу суух явахт нь төшөөд өгч юм уу нэг тиймэрхүү ийм хүний тийм ойр зургийн нандин харилцаа одоо зүгээр танд заавал таньдаг харилцдаг хүндээ биш таарлах хүндээ нэг тийм хайр бэлгэлдэг байх нь их гэж боддгийг штэ. Тэгэл нэг ингээд тэр бүгдтэй ингээд харьцах гад л одоо ингээд нэг их сэтгэл зүтгэл гаргаад тийшээ яриад тийшээ чадлаад ингээд байх бол надад юу тийм хүсэл байдгүй. Тэгтээ хүн нөгөө тагаад харилцаар айгүй баярлал хариу харилцдаг нэг тийм сонирн бодож та. Ер нь бол тийм би нэг тийм хөшрөн хатууцсан тийм болов уу? Тэгэхээр яг наад тэгээд тэгтээ одоо масаа их тусам тэр миний тэр зан чих уяраад одоо хүн болгонд хайр бэлгэлж хийсэн ямар сайдаа хүн болгонд тусуулчих гэсэн гэд боддог л байхгүй юу өөрийнхөө хэрэмжэнд одоо тэгэл тэр өвдлөө тэр инглээгүүд аль болохоор нэг тусуулчих гэсэн гэж боддог. Хүнийг нөгөө ингээд болцоотой нөгөө нэг тэгдэж явахт нь тэвнэр тэнхэтэй явахт нь бишээ тэнхэтэй явахт нь тэмээгээр туслаас тэгдэж явахт нь тэвнэр тусал гэдэг үг л надад их санагддаг байхгүй гол нь. Тэгэл одоо тэр тэгдэж байгаа хүмүүст одоо автонооч гэсэн за энэ яах вэ? За энэндээ нэг хийсэн гэх жишээтэй нэг тийм л харилцаа миний гол чанар тэр шүү дээ. Харин миний харин хувь чанар би яг ээжийн тэр юу гэдэг штэ ингээ бүгдээр ингэ бодчихсон за тэр маань гайгүй боломжтой явж байгаа юм чинь айл нэг бол юу одоо юу гэдэг ингээд нэг жоохон хэцүү байгаа нэг ч юм уу тийм за энийгээ л нэг ингэж хийсэн ч гэдэг юм уу за тэр маань бол гайгүй байгаа да за энэ маань нэг болохгүй энэ энийг нэг ингэж хийсэн гэж одоо найз нөхдөчвэ гэрүүлж ингээд яг нэг бодоол ингээд яваад идэг. Би болохоор яг ээж та хоёр шиг тийм нэг ингээл бусдыг ингээл дотроо тунгаагаал тэр нэг инглээ би яг бас яг тийм амар сэтгэл байхгүй үнэ л хэлье. Би бол зүгээр над руу хүн ингээд нэг ингэх хэрэгтэй байна ч гэдэг юм уу те зүгээр ямар ч харилцаа үүсгэж над руу хандаж болно те. Тэгээ антад бол би зүгээр тэрийг ингээд энэ чинь миний өстөнд байсан шүү дээ. Энэ чинь нэг муухай хараад байсан шүү дээ гэхгүйгээр надад тэр туслах болцоонд байх юм бол надад тэр хэрэгцээтэй харилцаанд байх юм бол тэгээ асуудал байхгүй. Одоо хамаахгүй миний экс ч гэдэг юм уу хин ч гэдэг хиний ч нөгөө үзэн яддаг хүн байж болно шүү дээ тий. Хамаахгүй тэр хүн надаас ингэх юм бол би зүгээр тэрийг ингээл өгнө.
яах юм надаас ингээд нөгөө одоо бүр ингээд одоо алдахгүй юм байх учраас би тэр харилцааг бол өгнөлж би боддог. Би тийм л нэг тайп юм. Бусдаар бол ингээл тэрийг маань, энийг маань, тэрийг ингээд сэтгэл үнэндээ гарахгүй үнийг л хэлээ. Өөрөө ер нь X дэж үзсэн юм билүү? Нэг ч X маань атаагаад тэр амар тийм үү? X-ээ үргэлж жишээ авахаас харагддаг байдаг штэ. тэгэхээр би харин тайдаас амар өөр агаад байгаа байхгүй. Жишээлбэл би ингээд намайг хүмүүс айгүй харилцааны чадвар сайтай гэж хэлдэг. Би болохоор өөрийгөө харилцааны чадвар асар муу хүн гэж боддог байхгүй юу. Тэгээ яагаад тэгж бодоод яагаад энэ талаар ингээд тайдтай ярилцээд байна гэхээр би ерөөсөө хүмүүсийн төлөө тэр харилцаагаа ингээд авч үлдэхийн тулд хичээл зүтгэл гарахгүй байгаа юм шиг санагдаад байгаа. Одоо тэгдэггүй юм шиг санагддаг. Дөрөв ээжээ хэлснээр тэр лүүч яриад энэ рүү ч чадлал эхлээл өөрөө холбогдоол ч юм ерөөсөө тэгдэггүй. Тэгсээр нэ түрүүчийн гаягийн хэлдэг шиг хин нэг нь над руу ямар нэгэн байдлаар тусламж гуйх ч юм уу асуулт асуух ч юм уу тэгэхэд бүр ингээд бүх өөрийн чадах бүхнээ ингээд гаргаж өгдөг. Одоо юу ч байсан гэсэн хин ч байсан гэсэн ингээд надаас тусламж хүсэх юм бол тэгэхээр түрүүчийн би аавын нөгөө жишээг ярьж эхэлсэн юу вэ гэхээр магадгүй одоо нэг хүнд хэрэгтэй л хүн байхаас ингэж боддог юм шиг байгаа. Тэгсээр нэ зөрүүлээд одоо бус хүмүүстэй ингээ харилцаагаа авч үлдэхийн тулд ерөөсөө хичээл зүтгэл гаргадаг байгаа байхгүй юу? Зарим одоо цаг үед амьдралын цаг үед одоо ингээд амар их одоо гэр бүл шиг тий одоо бүр ингээд салахгүй хагцахгүй юм шиг найзууд байсан ч гэсэн хэсэг хугацааны дараа бүр ингээд хоогт тэр хүмүүсийг танихгүй юм шиг болох тохиолдлууд байдаг штэ. Тэгснэ тэгэж явж ирсэн ингээд гинт бүр өчнөө олон жилийн дараа таарснаа юу ч олоогүй юм шиг хүү гээл ингээд мэддэг тий. Одоо юу гэдэг анхаа ингээд харилцаж байсан шигээ харилцдаг байх жишээтэй. Тэгээ тэр ингээд харилцаанууд нь яг яаж байж ах хэвтэй юм бол аль нь зөв юм бол гэж бодоод тахгүй юу? Тэгэхээр нэг амар тийм зөв энэ зөв гэж тодорхойлох хадахаас илүү тухайн үед хамгийн зөв гэсэн сонголтоо их юм чухал юм санагдаж байна надаа. Яг тэр хүний нөөц чи өөрөө хязгаартай тийм. Одоо чи надад нэг 50,000 төгрөг бай. Тэгээ надаас асуух хоёр хүн байна тийм. Нэг нь болохоор миний одоо найзаа гэж итгэж байгаа хүн, нэг нь болохоор одоо миний итгэлийг алдсан нэг хүн ч юм уу тийм миний найзын хүрээлээс хатсан нэг хүн. Тэр хоёр хүний хоёулаа асуухад би нөгөө найзаа гэж бодож байгаадаа л үгүй шүү дээ. Яагаад гэвэл миний мөнгө чинь хязгаарлагдмал тийм. Тэгээ би нөгөө хүн миний итгэлийг угаасаа аль хэдийн алдчихсан учраас тэр хүний би үнэн худлаа ярьж байгааг нь мэдэхгүй. Юунд би одоо өөрийнхөө хөрөнгө оруулалт хийж байгааг мэдэхгүй. Тэгээ юунд өгж байгааг мэдэхгүй зүгээр хинт хамаагүй өгцнөөс би итгэл үнэмшилтэй байгаа. Тэр хүндээ надад нөгөө лимитэд одоо өөрийнхөө тэр хязгаартай нөөцөө итгэл үнэмшилтэй байгаа зүйлдээ одоо амьдралч өөрөө сонголт алийг нь сонгох вэ гэдэг нь тэгэхээр сонголтоо хийхдээ би тэр өөрийнхөө нөө итгэл үнэмшилтээр тухайн үеийнхээ итгэл үнэмшилтээр тулгуурлаж сонголтоо хийж хязгаарлагдмал нөөцөө зарцуулдаг гэсэн үг. Тэгэхээр ингээд нөө түрүү тийчгагийн хэлсэн шиг одоо хүнээс аваалын буцаагаад өгдөггүй хүн юм шиг надад сэтгэл төрөд байгаа байхгүй хүмүүс эсвэл эсрэгээрээ хүмүүс надад би хэрэгтэй олуулна над руу ханддаг би хэрэггүй бол ханддаггүй тэгээ тэр болгоныг би ингээд хинэн надтай ойр дотно хинэн надтай ойр дотно биш байна ямар нэг тийм хил хязгаар юусоо байхгүй болчиход байгаа байхгүй юу тэгээд одоо гая эднэрийн найзууд гэл тэгэхээр ч бүр нэг ингээл амар найзлдаг үстэй бүр ингээл гэр мөрт нь ирж мэрэл ингээл айгүйх орж гараал одоо шал өөр ахгүй юу бидний найзлдаг найзуудаас гаягийн найзуудтайгаа найзлж байгаа тэжгагийн найзуудтайгаа найзлж байгаа тэр шал өөр байгаа байхгүй эгэгийн найзуудтайгаа найзлж байгаа харилцаа тэгэхээр одоо бид хэдийн харилцааны харилцаа авч явж байгаа байдал ондоо харилцааг авч явж байгаа байдал ондоо учраас тэр болгоо ондоо байгаад байгаа сте ожиг ингээ харахад ожи болохоор нэг тийм зүгээр нийтийн харилцааны соёлтой л хүн гэж би зүгээр боддیں۔ Нийтийн харилцааны биш хувийн харилцааны нийтийн харилцааны соёлтой зүгээр л юм nice юм ихтэй те нэг тийм айгүй ингээ тэгсээр нэ бас айгүй их зантай ихэмсэгээр ингээд яг юу надад ингэ санагдаад байхгүй хувийн орон зай руугаа хэнийг ч оруулдаггүй тийм болохоор яг ингээд хязгаарын тогтоогоод өгсөн учраас тэрнээс дотгошоо орж ирэх хүн байхгүй. Тэгээ дотор нь орж ирэх хүн байхгүй учраас хүмүүс дандаа энэ ханыг чинь гаднаас харцаал яваад байдаг. Гаднаас харцаал ингээд яваад байдаг. Хил хязгаар руу чинь даваад ингээд шууд хувийн орон зай руугаа хэнийг ч оруулдаггүй. Хэнийг ч оруулдаггүй. Хэнийг ч гэдэг зөвхөн найз биш юу хэнийг ч оруулдаггүй. Хувийн орон зайг амар бат хадгалдаг. Гой. Ожигийн бид тэр байдлыг нөгөө юу гэж боддог байхгүй нөө.
одоо хүнээс хамааралгүй гэх юм уу. Нүг би нэг дээр ярьжсэн шүү Бие дээ. таасан. Бие Лов таасан. атаач байд хоёр чи ийм ялгаатай юм байна гэдэг. Атаач гэхээр нөгөө нэг юмнаас ямар нэг юмнаас хамааралтай авчих гол чи найз гэл тэгэхээр нөгөө найзаасаа л асуухгүй болвол тий нөгөө найзаа л сэтгэлээ бодлохгүй бол ингээд дотор хэцүү байгаа юм шиг шийдвэр гаргахтаа одоо юу ээж аваасаа л асуухгүй бол буруу шийдвэр гаргачих гадаг юм шиг юм уу тий. Тийм ямар нэг хин нэгнээс хамааралтай биш өөрөө шийдвэр гаргадаг, өөрөө сэтгэл зүгээ удирддаг, өөрөө одоо мөнгө санхүү бүх юм ингээ өөрөө удирддаг тийм би даасан юм амар хүчтэй санагдаад байгаа байхгүй наа ч юм бодлоо нэг талаараа айгу давуу чанар санагдаад байхгүй надад. Гэхдээ нэг талаараа давуу ч гэсэн нэг талаараа их хатуу. Нэг тийм зөөлрдөггүй. Юу нэр чимтэй. Одоо юу болж жишээ амаа. Тэр хам ерөөс нурдгүй. Хам ерөөс мөргөөд ч нурахгүй тийм их хатуу. Одоо ээж чинь энэ 4 5 хүүхдийг бүгдээрингийн төрүүлсэн бүгдээрнгийнх нь өөр зан чанартай тэг нэг хэсэг гэхээс төрчөөд ийм байгааг юу гэж бодож जैन. Тэгээд тэр намайг над дээр одоо ингэ дүгэлт хийж байгаа энэ хоёрын бодлыг бас юу гэж бодож байна. Одоо хүн өөрөө ерөөсө бүхэл хүн өөрийнхөө харилцаагаар өөрийнхөө зан чанараар тэгэл одоо боддоо нэг ээжээс эцгээс төрсэн эцэг тустай хүүхэд байхгүй шүү дээ. Та нар чинь тэгтэл тэр хэдэн хүүхэд бүгдээр яг өөр хүн болгон өөр байгаа байхгүй юу? Нар сарны байрлал гариг ирэхээс ондоод өрцгөө зүмс ч өөр байлгүй яг л хүмүүс минь тий. Тэгээд өөрийг би нэг ижилсхий гэж бодохгүй л байдаг. Ер нь тэгээд ингээл явцын дунд жоохон та нар мэдж байгаа шүү дээ. Жоохон шүмжлэмээр юм шүмжилчдэг та нар тий. Жараа тэгээд байгаа юм биш үү? Ингээд байгаа юм биш үү гээл ингээл тэгтээ ер нь нэг тэрийг нэг хүн тийм л байх хэвээр гэдэг өөргөө хүчлээд яах юм? Ер нь бол тэгээ өөрөөхөө л байх гэж байна шүү дээ. Би тэгээ ожиг ч гэсэн яг тэр энэ хоёрын дүгнж байгаагаар боддог л доо. Тэгээд бодохоо энэ арай нэр хатуу матун дэндээд идэм болоо гээл заримдаа жоохон зэмэг үг хэлмээр болсон хэрнээ яахын хүн ер нь нэг л амьдрахад өөрөө хорол байгаа л тэгтээ нэг өөрийнхөө байж байгаа нэгээд гаж буруу үйлдэл хийгээд байгаа нь ожид бас харагддаггүй бас тийм хатуу сэтгэл биш. Тэгээ ингээ ярихад бол ингээд хүний жаргал зовлонд маш зөөлөн ханддаг гэх. Ер нь зөөлөн ханд нөгөө хөр хийдэгсэн гэсэн. Тэгэхээр нэг их ерөнхий энэ бас ингээд бид нар шиг иймэрхүү бас ингээд хүний төлөө ингээд хандах гэдэг нь гэхээр тэр тэгээд тэгвэл тэгнэлээс байвал байна л үз. Яах вэ? Тэгж гал тэгэл болох юм болдгороо болно гэдэг нэг сайхан тайван ингээд байгаа нь бас зүгээр ч юм шиг. Би яг логик талаар би бас айгүй боддог байхгүй. Тэгээ би яг ээжээсээ хэлдэг шиг ингэж боддог штэ. Нөгөө одоо ингээ хүн ганц л амьдрын яхаа өөрөөхөө гэдэг шиг би ингээл тэжка битэр чинь нөгөө их айгүй түлхэлцдэг зан чанартай ордон